Өмнө Говь аймгийн 70 задгад сумын иргэн МХ Улаанбаатар хотын иргэн энэ нар нь энэ сарын 17-ны оройн 18 цагийн орчимд хам улд үргийн 11-р хорооны нутаг дэвсгэрт эртний чулуутсан үлэг гөрөвлийн яс тээвэрлэж яваад цагдаагийнх нь баригдсан байна. Уг хэргийг хам улд үргийн замын цагдаагийн тасаг за мөрдөн байцаах газрын байгаль хамгаалах журмын эсрэг гэмт хэрэг мөрд хилцсэн албаагчид хамтран илрүүлсэн байна. Уг олдрыг шинжлэх ухааны академийн геолог палеонтологийн төвд шилжүүлсэн байна. 2016 оны 1-р сарын 17-ны өдөр 18 цагийн үед хаан улдүргийн 11-р хорооны нутаг дэвсгэрт эргүү шалгалт хяналтын үр гүйцэтгэж явсан цагдаагийн байгууллагын албан хаагчид Өмнө Говь аймгийн 70 задах сумын харьяат МХ энэ нар нь бол хууль бусаар ашигт малтлаг хийж олж авсан эртний чулуутсан үлэг гөрвлийн ясыг тээвэрлэж явсан хэргийг илрүүлэн мөрдөн байцаадлын ажиллагаа хийгдэж байна. Тухайн этгээдүүд нь эртний эвэрт үлэг гөрвөл мөн нугсан хошууд үлэг гөрвөл гэх энэ эртний үнэт олдворлыг бол хууль бусаар олж аван тээвэрлэж явсан байгаа. Дээрх олдврыг шинжлэх ухааны академийн палеонтологийн үрээдэнд хүлээлгэж өгсөн. Эхний шинжилгээгээр бол тухайн олдврууд нь 71-ээс 84 сая жилийн өмнө амьдарч байсан үлэг гөрвөл байна гэсэн ийм дүн гарсан байгаа. Шинжилгээгээр энэ нь эвэрт үлэг гөрвлийн бүтэн биеийн хэлхээ болон толгоон яс нугсан хошууд үлэг гөрвөл болох 14.5-аас 19.5 см хэмжээтэй зулцганы бүрэн бус хэлхээ яс болохыг тогтоосон гинэ. Энэ олдвор нь 71-ээс 84 сая жил хоримтлагдсан Өмнө Говь аймгийн Булган сумын нутаг дэвсгэрээс олдсон байх магадaltaй гэж үзсэн байна. Хэргийг улсын мөрдөн байцаах газарт шалгаж эхэлсэн тухай мэдээлсэн юм а.